Does the journey seem long? We can still be strong. We can make it. We can find what's good. When truth's understood, demos las promesas que nos hace el Señor. We believe He'll deliver us from all we go through. Demos la esperanza a todo lo que. We believe and we hope and we will endure. Scriptures are true. Nuestro Señor nos rescató de За бид нараа төсхөн бол жангарахтай гавцаад байна. Тэгээд жангарах өчтөр өчтөрдөө өглөө жингээ ганцаараа тэгээд шүлд ургаал хамгийн өдөртэй ажилласан тэгээд сэтгэлээ мөрөөсөн. Ерөнхийдөө энэ яг өдөртэй ажил биш шүү дээ. Энэ бол чуулганы хамгийн гол цэгт хамгийн гол чиглэл юм. Миний шүглийг өдөрдөж байгаа хөөхгүй. Энэ бол одоо чуулганы хамгийн ерөнхий гол цөм над дээр байл гэсэн үг. Тэсвэл нэг өөртөө танд өөртөө таарсан байж болно тий. Наад бол хамгийн гол ажил нь байсан. Тэнд бол би баяртай байсан. Тэ спорт үзэж байгаа тухай тэгээд энэ жилийн чуулган өнгөрсөн жилийнхээс юугаар ялгаа? За энэ жилийн чуулган болохоор өнгөрсөн жилээс юугаар ялгаа тань гэхээр энэ жил болохоор сүнслэг бол маань баг бөгөөд спортлог өдрөл маань их байсан. Хүүхдүүдийг илүү амрах чөлөөтэй байх талаар илүү оо авж үзснээр хүүхдүүд илүү сэтгэлнийх арай амрахад их тий боломжийг илүү өгсөн боловч болж байна. Тэгээд 272 хүүхдийг би 5 их товоогоод спортлог өдөр зохион байгуулсан. Тэр нь болоход хөлбөмбөг, сакс, волейбол, хөгжөөн тоглоом, тугал астах гэсэн тийм 5 төрөл байсан. Тэгээд тус бүр болоход 56 хүүхдөд хуваагдж тухайн тэмцээнд оролцсон байгаа. Ерөнхийдөө бол одоо их гоё болсон, хүүхдүүд сэтгэл өндөр байгаа. Тэгээд энэ жилийн гол зорилго бол хүүхдүүдийн эрх чөлөөтэй юмыг байгаль орчин болон ерөнхийдөө хүүхд нэг нэгэ илүү сайн таних үүднээс бид чөлөөсөө илүү гаргаж өгсөн байна. Тэгвэл одоо та одоо залогт хүүдэд хандаад тань хэлэх үг тий. Захаас. Ер нь яг хаа тедэртэй хандлах нэг л зүйл байна л да. Зүгээр бурхантайгаа ойрхон бай.
сургаалтайгаа ойрхон бай. Тэгвэл амьдрал чинь тэтэр гэрэлтэй байгаа. Бурхан мэдж байгаа. Бурхан угаасаа мэддэг, цааштайч мэдэх болно. За ингээд дараачлын залуучдын чуулганаар жангарахтайгаа хамт уулзна шүү дээ. Тэ найд чинь тэ би одоо дахиад бас хүүхд таргаад алга болчих болоо тэ байж юм тэ баярлаа. За баярлаа. За залууг төвдөн чуулганы 5 дугаар өртөөний бүжгийн багшнартай уулзаад байна. За хүүхдүүдийн бүжгийг хэн сурч байна? Айгу сайн сурсан. Энэ юу нэгсэн хөдөлгөөн. Тэ надад жил хакаас авахгүй юу? Тэ тэний аягүй хэсэс. Тэ одоо энэ жил хараа хосоороо бүжгэлдэг бүжгэлээс нэг хаг бол нэг хосоороо бүжгэлэхээр хүүхдэд амар дуртай байсан байлээ. Тэ бүр дуртай байсан. Хосон солигдохоор бүр дуртай байсан. Өчтөр нөгөө диско болоод бүгдээр нь усан бүжгэ бүжгэлсэн шүү дээ. Тэ тэр үед юм заасан бүжгүүчсэн бүжгэж байгаа сэтгэлдлэг ямар байсан. Оо маш өндөр байлгаа яхан бүгдээрээ ингээл гоё хасаасан болоо. Нөгөө надаа охин байна уу, гүү байна уу гэж юм уу. Тэгэл агай гоё бүжгэлжсэн. Тэгэл ер нь хоолны цаг дээр ч ихсэн хоол идчих захтаа хоорондоо ярилцж байгаа сэтгэл хангалуун байсан. Тэгэл ер нь ингээд одоо өөрт нь таалагдсан үнтэйгээ ч юм уу бүжгэлсэндээ хүүхдэд ер нь сэтгэл хангалуун байсан. Тэрийг хараад би баярласан. Миний уулзчихсэн хүүхдүүд хоёр энэ бүжиг хамгийн гоё байсан гэж ярьжсэн л да. Тэгээд ерөнхийдөө бүжиг хүүхдүүдэд агай их таалагдчихсэн. Тэгээд тойрын бодоо бүжиг заагаад бүжигчэн сураад те ингээ бүжиглж байгаа үедээ хамгийн хөвчлөлтэй ч юм уу жоохон хэцүү байсан зүйлээ гэрсэн бэ. Нөгөө альс тал нөгөө гендер асуудал гэж ядсан те охтууд нэхээс хорсолдохгүй эхлээд олдохгүй дандаа охтууд нэхээс тэгээд охтууд л юу нэхээс тэгээд охтууд нь зарим охтууд нэрхтээ болоод те бас нэг сонирхолтой нь ясан чинь нэг дүүрэг ирсэн чинь дахин дүүргэсэн баха хүүхэд нэх охтууд зөөгөө тэгээд хүүхэд нь хоорондоо эрэгтэй эмэгтэй болж бүжиглээд байсан. Тийм үү. За тэгвэл ерөнхийдөө энэ надад юу гэсэн юм бэ? Семинарт энэ залуу хөтлөд их хамрагдаа тий. Хөвгүүд их бахаа мөрөж байгаа. Тэгэд гуруула нэг өрөө гаргаа тий. Хөвгүүдээ тий. Элтэйсийн хөвгүүдээ. Яач вэ? Семинарт хамрагдаач ээ. Семинар байхгүй. Семинарт ирэхгүй болохоор нэг бүжиг мүжиг заахад ер нь ачагдaltaй байна. Хэрвээ дараа жил хөвгүүд олон болоод ямар бүжиг заах вэ? Боёо, боёо ном бачна. Амжихгүй. Тэгээд би харин халааг нь одоо юугаар залгуулд юм бэ? Энэ одоо эх жилийн кемп конференц болт бодно доо. Монгол хүч юм уу заа. Зэлбэр нь тэгэл илчлэлт өгмөд за яг энэ юм байна. За тэгвэл дараагийн илчлэлт авсан бүжгийг одоо сурахын тулд задаа гэдгүүдээ семинартаа тий 80-аас дээш хувийн өсттэй төгсөөсэй гэж бид гурав зүгээс хүсэж байна. Чулган хөдөлсөн юм уу чинь? За гоё болчих нь өнөөдөр энэ жилийн чулган. Өнгөрсөн жилээс зүгээр ялгаад байна болоо. Тэгэхээр болж байгаа арай ялгаатай байна. Гэхдээ миний хувьд л одоо сүүлийн чулга. Ерхэд байгаа юм авьяаш шоунаас халаал. Ерхэд хүүхдүүд авьяаш найм сайжирсан юм шиг. За чиний дүүд өнөөдөр сурсан хичээлүүдээс хамгийн гоё зүйл сурсан зүйл юу? Хамгийн сурсан зүйл хэм бол ихтгэлийн талаар сурсан. Тэгээд ихтгэлийн талаар ерхэд үйлдэл болох талаар сурч авсан. Тэгэхээр юу үйлдэл бол гэдэг гэж бодож байна да. Нүг содөр дээр ээдэж шүү дээ. Яа итгэлээ та нар үйлдэл хайрлах юм бол нэг зарилгуудыг авах гэл те. Тэгээ зарилгуудыг авахаар. За нэг амлалт өгч. За. За манай Эрдэнэ салбарын төгөлдөр маань нэг амлалт өгч гээ на хэдэ амлалтын сансыг. За ямар ч юм зарилгуудыг агаад тэг бухныг харилцсанараа бухнад өөрийнхөө итгэлийг харуулна. За баярлалаа. Тэг чуд юм. Гайса. Юу сар? А их зүйлийг сурлаа. Игч найзтай боллоо. А. За бараг тоолоод авчих واخ. Өөдөө ч юм уу хамгийн сонсон зүйл. А сонсон зүйл нь тэгээд болиболтойгоо сурлаа, сагстойгоо сурлаа. Тэгээд бас нөгөө нэг мэдхгүйсэн сургаалаа сурч авлаа. За хэдэн сте? 16. 16. Энэ тэ анхныхан чуулгана. Тий. Айс бас үстэй. Дараа нэг салбар. Тэгээд энэ чуулганаас хамгийн их сурсан дээр дээсэн. Тэгээд удирдахчнэрийн үгэнд сайн орж байгаа. Тэгээд удирдахчнэрийн зайс хичээлийг тэгээд ойлгоод сайн сурч байгаа. За чуулган юм. Амар гоё байна. Тэгээд юу сурсан? Их зүйлсийг сурж байна. Яг юу? Юунаас? А та хичээлээ өртөө аяллаа шүү дээ. Аа. Намжил болон бусад зүйлсийг сурсан. За баярлаа. Баярлаа. Тэ чуулга юм. Оо гахалтай. Өөдөг хичээл заасан шүү дээ. Тэтгэлийн тухай. Тэ хүүхдүүдээс тэтгэлийн тухай юу сурсан? Хүүхдүүдээс сурсан би заасан шүү. Заасан шүү. Заахтай юу сурсан? Амар их хэлтэй хүүхдүүдэд заасан болохоор
Ёо. 300 гаруй хүүхдүүдэд заачлаа шүү дээ. Харин тийм ээ. Тэгээд одоо хин ч хөшөөл мэдэрлээ. Тэгээд за хөшлөд үү болов уу? Хөшлөлтэй юу? Сэлинг юу? Улаанбаатарын дуугаар өршөлдсөн. Тийм. Сэлингийн сэлингээгээ дуулаад хат нь Улаанбаатарын өчөө дуулаад айгуу сайхан байлаа. Тэд өвчлөгийг нь сонсож үзэх юм зэн тий. За баярлаа. За зүгээр. Яа, бүгд. За чөлөө юм байна. Оо яах вэ? Гой гой. Тэгээд өдөр юу вэ? Өнгөрсөн жилийн чулуун чи явсан шүү дээ, тий? Энэ жилийн чулуун яг юугаар ялгаа тань өдөр? Энэ жилийн чулуун бороотой. Тэгээд чөлөө цаг бас зөндөө байна. Тэгээд хүүхдүүд төсөн тоглоом тоглож мохлол тэгээд хамаг гоё юм чи. За хамаг гоё. За чи хамгийн өнөөдөр яг өвчтэй байдлаас яг хамгийн гой сурсан зүйл. Хамгийн гой сурсан нь болохоор нөгөө итгэлийн үртэй байсан. Тийм үү. Итгэлийн үртэй. Тэгээд яг юу сурсан? Тэгээд нөгөө итгэлийн ер нь үр дагавар тэгээд бас ер нь итгэлийг нөгөө биднэрт мэддэг зүйлсийг маань нөгөө илүү баталгаажуулаад тэгээд нөгөө бүр тэр зүйлсүүдийгээ бус заахад амарч юм нөгөө хуваалцахад гой зүйлсүүдийг сурсан. Тэгээд өөдөө хитэн хүнтэй танилцсан өчтөр өнөдөр. Нэг их бишээ зүгээр таарсан хүүхдүүдтэйгээл нэг 5-6 алах. Аа зөв хүүхдүүд танилцсан биз тээ. Тий. За баярлаа. За. Чулган ямар вэ? Чулган аягүй гоё. Тэ өнөдөр чи юу сурсан? Өнөөдөр юуны итгэлийн талаар сурсан. Тийм. Тэ чинь хамгийн гоё сурсан зүйл яг юу вэ? Өмнө нь чааг үзээс. Яг нэг тэтгэлээ амир тэгээд хөгжүүлээд нөгөө цэцэг тариахтай адилхан айгүй хөгжүүлээд тэгээд ер нь яахан илүү сайн гэж байна. Өчтөөсөө танилцдагаа яриасан хэдэн хүнтэй танилцсан юм бэ? 3 хүн. 3 хүн. Нэрийн тогтоосон аа. Тогтоос. За хин гөрө. Дарма Баска Война гэдэгт. За Дарма Баска Война гэдэг минь зүгтээ. Аа. Сэнэ дэд татна гэв те. Аха. Тэгээд сэнэ зүд талаад илүү тэгээд дараагийн чуулган дээр бас дахиад болсон. За. За баярлаа. За зүг. Тэр зөв хөтлсөн шүү дээ. Тэр үед ямар байсан? Оо айгуу гоё байсан. Тэгээд миний хувьд болохоор залуучуудын конференц анх удаагаа явж үзэж байгаа. Тэгээд нэг номлоос буусныга дараа анх удаа явж үзсэн. Тэгээд залуучуудыг ямар байдаг юм бэ гэдэг нь номлолд байхдаа сонсч ирсэн. Тэгээд ирчээл айгуу их ярддаг байсан бохоо. Оо ихтэй амар гоё байсан. Ингээд бид нар тим тим хийгээл энийгээр яваал гэл. Тэгээд айгуу хорхоо урддаг байсан бохоо. Тэгээд өчигдөрл яг үнэхээр үзлээ. Үнэхээр манай залуучууд айгуу цоглог байсан. Цоглог байд юм байна. Үнэхээр хичээд юм байна. Тэгээд би бинээс ерөөс ичиж зовх зөүлгүү. Тэгээд яг би бинээ маш хүндэлт юм байна гэдгийг харлаа. Тэгээд ямар их авэст юм бай гэдгийг бас харсан. Айгуу гоё юм байна. Хорхоо тэгээд тийм баг зэрэг дарагдсан. Гэхдээ одоо 18:30-аас хүлээгээ. Болол гоё юм тий. Явах юм бодчихгаа тий. Бас бодчихгаа л болж өгөө. За тэгвэл одоо залуучуудаа хандаж юу гэж. Залуучуудаа хандаа доо. Тэгээ энэ гахалтай сүмд орсондоо үргэлж талархаж яваарай. Тэгээд бас үргэлжлүүлээд олон олон тийм найз одтойгаа энэ конференцудад байнга аваараа семинартаа бас сайн хамрагдаарай гэж хэрн хэлмээр байна да. Тэгээд хүчтэй байгаарай. Хүчтэй. За бид нар одоо залууч галан дээр сэхрэг явж штэ тий. Тэгээд хоёр удаа гүчтэй хаваац гэж бодож байна. Бодож байна. Бодож. Энэ жилийн ерөнхийдөө чуулган та нарын болоод хэр явж чинь чи ялангуяа өмнө явж байсан учраас тий. Юугээр ялгаатай юм юу нэлээ гоё юм тий. Ийч жилийн жил бол амар гоё юм. Тэгээд амар олон найз нарт болсон. Тэгээд бас аливаа сүнслэг талаар амар өссөн. Хүмүүс амар олон сарлаа. Нэг гайхал байна. Тэгээд өнгөрсөн жилээс одоо юугээр илүү гоё юм. Өнгөрсөн жилээс илүү олон найзтай байх гоё байсан. Найз тий. Тэг чиний хувьд анх удаа. Анх удаа тий. Би яг ингээл би яг юу яасан өнөөдрөөс ингээл тий ингээл найз ингээл нэг нэг тий танилцсан авсан хөөхгүй. Тэгэл угаасаа сөдрөг угаасаа ингээл тоглоом өглөө тоглоод тэлхэр ингээд яг танилцсан авчихна. Одоо бүр нөхөрсөг явсан. Тэний үн нэг нэг тий хүртэл үс танилцсан хөөхгүй. Тийм ээ. Тэгээд хамт явж ш тий. Одоо хамт явж байна. Тэгэд дээрээс нь энэ янз зуслын чаг үзээд тэгээд бидний угаасаа семинарт ч нараа тий. Тэгээд бурхан ажилтсан тэгээд
энэ цусланд явуулаад дээрээс нь цагаан амруулаад тэгээд байр шүүн дулаан тэгээд хувц хоол унт те ер нь тэгээд дөрөө мөрөө тийм гой гой юм болох те тийм нэг их ажиллаж байгаа хөхгүй те тэр юмд багш шүү. За тэгвэл гурвал одоо үеийнхэн залуугт хүүд андаад семинарт яваарэ гэдэг өрөөл өгөө. Тэгэхээр энэ гурваа семинарт яваарэ. За одоо хоол өнөөдрийн хоол сүүлийн хоол те Тэгвэл бид үүд үүд жаа хаан нэг таа тэгээд өөсөлдж сэтгэл ямраа энэ чуудгийн талаар. Аа мэдээч үнэхээр гайхалтай байна. Тэгээд үнэхээр залуучуудын чуудган гэдэг бол зөвхөн Монголд бол оргил үйл ажиллагаа болж байна. Тэгээд энэхүү гайхалтай үйл ажиллагаагаар дамжуулан бид нар бас гайхалтай хоол хоолоор ажиллаж байгаадаа талархаж байна. Тэгээд үнэхээр хоол бол үнэхээр үнэн сайхан байлаа. Тэгээд үнэхээр энэ хоолыг бэлтгэсэн энэ тагууч ахагч нартаа бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд үнэхээр хүүхдүүд маань сэтгэл хангалуун байна. Ягдвал хоолоосоо барахгүй байж тээ. Ягдвал ажиллах нь ингээд дүүрч ирчээд тэгээд үнэхээр яг ажиллаар дүүрэн байна гэдэг бол бас хоолтой их холбоотой гэж бодож байна. Тэгээд үнэхээр хоол бол үнэхээр хүний амьдрал сүнсний тэжээл бол түүнээс илүү гэдгийг би бас гэрчилж байна. За тэгээд энэ жилийн залуучуудын чуулгыг онцлог жил байлаа. Манай хүүхдүүд их хоолндоо цацхад тогооч би бол манай энэ багийн айгу баярлдаг. Тэгээд бид нар бас айгу эртнээс бид залуучуудын хоолнд ямар юм нэмэрлэх үү, ямар юм хийх үү эртнээс бодож хийсэн тэр мэнь үр дүнгээ өглөө би их баяртай байна. Олон хүүхдүүд яваад тогооч хай садлаа. Бидний сэтгэл их гоё байна. Баярлалаа гэж хэлэх. Надаа их том урам юм удаа гэж би бодож байна. Дараа жилийн залуучдын чуулганд биннээс гоё хоол байх болно. Энэ гоё хоолыг идээд сүнслэгээр хөдөлээ цадгална тий. Тэгээд сүнслэгээр сайхан судар намнаас хуалцаад цуслангийнхаа дурсамжийг сайхан ярил тий. Бидний хоол юм байсан, цуслангийн гоё нарлаг байсан, бидний их гоё хөвчлөцсөн өөр юм санаа зовхгүйгээр байх болно гэдэг дараа ирэх залуучдаа идэл түүч яваад хилээсэй гэж би бодож байгаа. За баярлалаа.